энэ хүнийг эрдэн гэдэг. Уг нь засагтхааны гол хөшүүнийхөө. Хаантайгаа заргалдаад нутагтаа хөл гიშгэх газаргүй хавчигдэж, алсыг зорин эхнэр хүүхэдтэйгээ цагаачилж яваа нь. Ээж та юу гуугаа вэ? Ээж над чаргал гуйж байна. Тэгвэл та надад мөшин чихэр гуугаад өгөөч. Миний хөөрөн гуй. Та мөшин чихэр өгөөч. Сайн байцгаана уу? Технологийн компани захирал ингээд дээл өмсөд. Тэгээ тунгалаг тамираар эхэлж байгаа. Миний ихтгэл юу гэхээр бид нар UBCAP компани Улаанбаатар хот 21 аймаг салбар Мөрөн хотод бас салбараа нээж чадсан 15,000 жолоочийг бид нар нэгтгэсэн. Тэгээ бид нар ярьж байгаа нэг өөр мөрөөдөлтэй болсон. UBCAP технологийн компани. Тэгээ тэр нь юу гэхээр яг энэ дээлтэй холбоотой. Тэгээ та бүгдтэй цуг энэ мөрөөдлөө та бүхдээ хуваалцах гэж байгаа юм. Тэгээд энэ нь юу гэхээр хөдөө аж ахуйг яаж өөрчилж болох вэ гэдэг. Тэгээд цаг хугацааны машин байдаг бол одоо хэдвэрлээ цуг аялье гэдэг. Тэгээд энэ ихтгэл маань эхлэхдээ ардын өвсгөлийн 50 жилийн ой зориулв гэхээр яг одоогоос 50 жилийн өмнө хийгдсэн чадраа олын лодод амгаан тунгалаг тамир. Тунгалаг тамир романаас сэдвсэн кино маань ер нь роман маань юу гэхээр 100 жилийн өмнөх монголчуудын ахуй амьдрал нөхцөлийг юм харуулсан кино байгаа. Тэгээ та бүхэн сая хардаг бол тунгалаг тамир эхлэхдээ энэ хүний нэрийг Эрдэнэ гэдэг. Эрдэнэ засаг ноёнтойгоо заргалдаад нутагтаа гიშх газаргүй болоод өөр нутаг руу цагаачилж байгаа. Долгор тайхар чулуунд мөргөд хүүн асуугаад ээжээ та юу гуйвэ гэхэд аз жаргал гуйж байна гэдэг. Тэгээ 100 жилийн дараа монголчууд бид нэр аз жаргалаа олсон болов гэж дараагийн хэсэг нь юу вэ? Аха, өртөөний захирагч энэ нэгчгийг танд өгөөрэй гэсэн. Энэ дамжигчийн чинь нэрээ дуудаулдаг үү? Би уншаад өгвөл болохсан болов уу? Аа. Та юу да? Тийм ээ, би хальтан мөлт гаргадгийн. Махо. Ахай байсан хошгоны захирагч Жамингийн бичээг харьяат хошгоноос дайр борын өртгөөнд залгуулах албыг ацаглан авч гүйцэтгэж байгаа итгэлтийн авлагыг хошгоноос гаргуулан дари төлүүлэх болсон учрыг мэдэгдсүгэ. За хэрэгч Жамин гэсэн байна. За. Танай хошгоныхныг хэцүүл гэлцдгийг. Гэвч олон хүн сайн тэмүүтэ байлгүй яах вэ? Тэгэд бас хүний газар явгарсан Монгол ахトゥ нэр байна. Яа их. Манайхаас ундлага аваад хаяан дээрэд буучих. Тунгалаг тамир роман дээр бас гардаг нэг гол дүр нь бол луу гүний баян итгэлт. Тэгээ энэ 100 жилийн өмнөхөр хэдүүлээ аялахаар юу харагдаж байна гэхээр монголчууд бичиг үсэггүй байсан байна. Бичиг үсэгтэй хүн байсан гэхээр итгэлт гайхаж одоо та юу даа гэж асууж байгаа. Тэгээ бичиг үсэгтэйг нь мэдчихэд манай гадаа ирээ буучгаа гэд одоо өөрийнхөө хажууд авсан байгаа Эрдэнэг. Тэгээд баян итгэлт болон харцард Эрдэнэний талаар энэ кинон дээрээс харж болно тийм. Тэгээд гол зүгээр хэлхийг хүссэн юм нь юу гэхээр 100 жилийн өмнө монголчууд гол одоо эдийн засгийн өшөөргөн бол хөдөө аж ахуй байсан байна. За тэрнээс хойш ардын хувьсгал ялаад 1992 он хүртэл
монголчуудын хамгийн гол хүчүүрэг нь бол хөдөө аж ахуйн салбар байсан байна. Тэгээд итгэлтийн хөрөнгийг хураагаад бүх нэгдэл хөдөлгөөн байгуулад Монгол улс нэг компани болоод 330 сумдаа нэгдэл байгуулад малчин болгон нэгдлийн мал малладаг энэ үе бол бидний өмнөх түүх. Тэгээ энийг бол залуучууд тэр болгон мэддэггүй бах. А гэхдээ нэгдлийд бол сайн зүйл бол байсан. А гэхдээ муу зүйлний үүхээр олон мал малсан хүн малынхаа үржил шимээр өөрөө одоо хүртэж чаддаггүй. А шүлний төлөг үртэл зохуулж иж одоо засаг даргаасаа асууж иж байдаг байсан нь бол хамгийн сул тал нь байсан ба. Тэгээ яагаад би энэ ихтгэл одоо юу гэдгийг UBCAB гэдэг бид нар зүгээр хоттоо ч юм уу өөр мөрөөдөлтөд ингээд ажиллаж болох байсан байж яагаад ингээд хөдөө аж ахуйн ажлыг хийгээд явсан бэ гэж. Тэгээ нэг санаа нь бол ерөөсөө би хөдөө одоо яг л энэ тунгалаг тамирын хөндөд манай аав Арангай хүн тэгээ Арангай нутагт очоод нэг найзтай болсон. Тэгээ надтай жицсэн инхээ гэдэг эрдэнэ гэдэг шиг. Тэгээ инхээтэйгээ анх 8 жилийн өмнө танилцаад за инхээ хідэн малтай гэхээр инхээ 1000 толоход 800 дутуул гэдэг. Тэгээ 1000 толоход 800 дутуу байна гэдэг. Тэгэл инхээтэйгээ 8 жилийн өмнө бол би нэг Prus 20 гэж машинтай. Тэгээ одоо яг бизнес бол байхгүй шүү дээ. Тэр чинь бол нэг тийм мундаг байгаагүй. А яг хот хүрээ газар байгаа бид нэр ингээд 8 жилийн дараа чинь өдрөөс өдөрт бид нар зах зээлтэй ойр бизнесээ хийгээ явж байгаа хүмүүсийн амьдрал ахуй бол өөрчлөлтөө явсан. 8 жил болоход инкегийн мэн амьдрал яг хэвээр байсан. Жил болгом 100 очиж нэг алавтай юм шиг хонь гаргуулж идэнэ. Алавтай юм шиг нэг 5 онцоод явна. Тэгээ инке мэн бол одоо тийм архитар суудаг хүн биш. Ажилтай залуу. Тэгээ ерөөсөө амьдрал ахуй дээшилдэггүй. Тэгээд очихоор бол хэрэг дурлал тогоо руу норно. Чи ер нь жилдээ хэдэн төгрөг олж гин аа. Яаж амьдарч гин аа. Тэгээ яг л энэ бүгдээс одоо бидний энэ санаачлаг гарсан. Тэгээ ер нь юу гэхээр хөдөө байгаа малчд маань бол яг нэг нэг үйлхэд зарлаггүй учраас л аж төрөөд байна л та. А хотод байгаа бид нар болохоор яг нэг нэг үйлхэд энэний дараагийн слайдыг явуулчих. 100 жилийн өмнөх ингээд амьдралыг харахаар дээшээ явуулчих. За хот хөдөө ингээд харьцуулах юм бол манай инке итгэлч юм уу эрдэн ч юм уу ялгаатай нь юу вэ гэхээр нэг моциклтой, нэг портертой, тэгээд нэг юм сансрын антинтэй өөр юмөр ерөөсөө ялгаа алга байгаа байхгүй. Хот руу очихоор мэдээ 100 жилийн өмнөх хүрээ 100 жилийн дараах одоо энэ Улаанбаатар хотыг бол харьцуулшгүй. 100 жилийн өмнө бид нар мөнгөнд тэмдэгтгүй байжтэй. Тэдэн богийн үнээр энэ төргээд зутагцсан голдмагаар тооцоо идэг юм бүгэн энэ төргээд тийм. Мөнгөнд тэмдэгтэй, их сургуультай, орон сууцтай. Ингээ өөрчлөлтөд байдаг. А хөдөө маань ягаад ингээ өөрчлөгдөхгүй байгаа юм бэ? Тэгээ энэ асуултыг л хайгаа явсан. Тэгээ яаж өөрчлөх юм ер нь цааш та. Тэгээ энэ хөдөө байгаа хүмүүс ер нь хотын нэг хямдхан махаар тижэх гэж эсвэл бол энэ орон нутгийг харж манах гэж одоо заяагдсан хүмүүс биш шүү дээ тийм. Тэгээ энийг яах вэ? Яаж өөрчлөх үү гэж. Баярлалаа. Тэгээ нөгөө технологийн нөхдүүд чинь биш нөгөө инкегээ ярьсаар байгаад инкетэйгээ бас мал зал цуглуулад тэгээ манай технологийн хамтран үүсгэн байгуулагч нар инженерүүд за манай нөгөө цуг ажилтдаг залуучуудыг за наогийн ах чинь галзуурцсан шүү. Наа чи одоо тэтгэвртэй гарах гээд малчин болох гээд мал зал яриа яваад байгаа гэдэг. Жил болгон л инке дээр ярээ сүүлийн нэг жил гар 2 жил гар ойрхон ойрхон яваалаа. Тэгээд сүүлдээ манай технологийнхан зөвшөөрсөн. Тэгээ манай UBCAB аппликейшн арт бол Мизорн технологийн компани байдаг. 40 гаруй инженертэй. Тэгээд технологийн компани бидний алтан гадс бол Америкийн Сан Францискогийн ч юм уу те Silicon Valley-ийн компани биш юм байна. Алтан гадс гэдэг нь зүг чиг нь те биш юм байна. А бидний ерөөсөө хамгийн чухал юм бол хөдөө аж ахуй технологич болох хэрэгтэй юм байна. Энэ бол бэлэн талбартай. Америкч байхгүй хаанч байхгүй бэлэн ийм талбартай ийм хөдөө аж ахуй ийм бизнесийг хөтүүлээ технологич болъя гэдэг. А гэхдээ бидэрт нэг зүйл байгаа нь яг өмнөө хэлэхэд нэг юм хөдөө малчтын махыг хотод байгаа хүмүүст аваачаа зарчээ. Жолооч нартай ч юм уу хэрэглэгч нартай зарчээ. Тэгээд дундаас нь ашиг ийхээсээ илүү яг чин сэтгэлээсээ
энэ хөдөө байгаа инке та бидний хамаатнууд байж байгаа энэ хүмүүсийг яах вэ гэж бодсон. Тэгээд эннийхэн өрөөнд бид нар ирэл хайгуулгыг явсан. Тэгээд дараагийн слайдыг үл бид нар хөдөө 3 сумын малчтын зөвлөгөнд очиж үзсэн. Малчтын зөвлөгөндөр очисон чинь гэтээ би ганцаараа биш бид нар олоолаа байгаа. Манай найз одоо та таних бол одоо загвар өмсөгч Билгүн гэдэг нэг залуу байдаг шүү дээ. Одоо нэг улаан машин жишээ явуулын хоолмол гэдэг Билгүн байна байна. За манай найз нөө үйл ажиллагааны чиглэл гэдгийг гаргачихгүй. Манай найз болохоор бас тарэлэн чатар хоёр гэдэг залуу дахан дахан сэлэнгийн тариа тэрдэг залуу бас нэгтцэн явж байна. За инхтер гэдэг залуу маань бас үржил селекц хийдэг. Одоо нэг үхэр нь 20 сая үнэтэй үхэр одоо Монблиард гэдэг одоо өдөрт 20 литр сүү өгдөг, дөрөв үйлрийн турш өгдөг, сүү өгдөг тийм үхэр суполк гэдэг одоо төлөг нь өртөл 120 ил татдаг. Хонь үржүүлдэг тийм залуу маань нэгдэж байна. За зохиолч одоо цагаан бороо гэдэг ном та хэд уншижсэн үгүй намин чи мэдгүй бас манай багд байна. За гал одрах ах маань байна гэл ингээд засан мөн бүгшиг нэмэгдээ л гэдэг юм байна. Ингээд нөгөө зориг бид нар ингээд тодорхой болцсон. Тэгээ бид нар хөдөө малчтын зөвлөгөөнөөр яваад тэгээ хүмүүс хүртэл гайхаад одоо чи яагаад нэр дэвших гээд байгаа юм бэ? Сонгол монгол дэвших гээд байгаа юм аа? Одоо ингээд сумын малчтын зөвлөгөөнөөр очичоод ингээд нөгөө бэлгүү мэлгүү загвар өмсөгч мөхөшг залууч ингээд очицсан хөдөө яаж хөгжүүлэх юм хөгжүүлэх үү яриад. Тэгээ малчтай ингээд яг уулзсан нэг л зүйл маш тодорхой боллоо. Яг үнэнээ хэлэхэд намхааны бууга гэх нэг зураг байгаа тэрийг гаргачихсан. Зочисмын үед Хөдөлмөрийн Баатар хончин намхааны бууга гэж хүн байсан юм байна. Хөдөлмөрийн Баатар болсон ардын хурлын депутатаар маш олон сонгогдсон сүлд улсын хурлын гишүүн хүртэл болж ирсэн. Тэгээ намхааны буу гэж хүний түүх нь юу гэхээр нэгдлийнхэн хоног нэг л уу одоо төрийн л хон шүү дээ. Нэгдлийнхэн 500 им хоног 100,000 болгох төлөвлөгөө гэж байна. Тэр чинь бол төмөн хоньны төлөвлөгөө гэж боловсруулад төрөнгөөрөө л их цуутаа болсон хүн байгаа юм. Гэхдээ тэрийг болохоор 20 жилийн дотор төмөн онтой болно л гэж төлөвлөгөө гаргаж ирсэн гэж. Яг үнэнээ хэлэхэд манай инкеч бай хөдөө байгаа малчд одоо ингээ малчтын зөвлөгөө хэдүүлээ байлаа гэхэд малчтаас ингээ асуухад 20 битгийл 2 жилийн дараа эдэн малтаа болох ямар төлөвлөгөөтэй вэ гэхээр юу ч байхгүй. Тэр битгийл энэ намар одоо хэдийн хэдүүлээ 6 сард байна шүү дээ. Намар хэдэн мал зарах юм гэхээр ямар ч төлөвлөгөө байхгүй. Хотын бид нар бас хүлсэн авъя гэж байна тийм. Нэг зүйл маш тодорхой байна. Хотод нэг ресторанник нэг стандартын махаар 20 одоо жилийн турш тогтмол хангах нэгч тийм нийлүүлэгч байхгүй. Тэгээ энэ бүгдийг л бид нар нэг юм зохион байгуулах ёстой юм байна. Тэгээд ингээл нэгдэл үүсгэе явж байгаа. Тэгээд яг хоо айгүй их сонирхолтой байгаа. Тэгээд хамгийн сонирхолтой нь юу гэхээр малчд маань ингээд 100% дэмжиж байгаа. Та хэд харуул 100% дэмжиж байгаа. Бүх сум дээр очиход та хэдийн ярьж байгаа юм маань одоо маш зүв байна гэд. Өөрөөр хэлбэл би айгүй хагастуу ярьж байгаа та хэдэд. Яг тэгэхээр би мэрэгжлийн тарайлан ч биш. Би үржил селекц юм биш. А надад хийж чадах нэг юм байгаа буцаад. Надад хийж чадах нэг юм байгаа нь UBCAP компани 15,000 хэрэглэгчтэй 500,000 одоо 500,000 хэрэглэгчтэй 15,000 жолоочтой болсон. Өдөр 50-100 жолооч манай дандаа бүртгүүлж яддаг энэ өмнөх слайд дэс учраас 14,400 гарцсан. Зөвхөн нэг суман дээр очиход одоо Арангай аймгийн Цэнхэр сум 30,000 хонь нийлүүлдэг гэхэд манад одоо жишээ хэдэн жолооч байна те 15,000 жолооч илтээ хэдэн хонь идэх юм танах одоо манай жолооч нарыг хангахгүй байна штэ. А нөгөө талдаа бид нар юу гэж ирэхээр 500,000 хэрэглэгчтэй гэрт нь хүргээд өгье л гэж байгаа хүнсийн малчны хотноос. Тим ажлыг бид нар хүргэлтийн үүшгээр зохион байгуулаад явуулж байгаа. Тэгээ бид нар жолооч малчин хоёрыг яг адилхан гэж үзэж байгаа. Жолоочийг малчинтай яг адилхан гэж үзэж байгаа. Анх бид нар UBCAP-ыг ингээл хийж яхад бүтггүй бай бүтггүй. Юу хин юу гэж аппликейшнэр такси дуудаж ийм хин тэрийг хэрглэж ийм гэл ингэж исэн. Тэгээ яг бидрийг эхэлж яхад юу байсан гэхээр такси үйлчлэгээ стандартгүй байсан. Таксинд гараа өргөж суучаад юм уу мартуул тэгэл баяртай л гэсэн үг үстэй тий. А UBCAP өдөртөө доош нь 10 утас иргэнд нь одоо өдөрт 30,000 айл хийдэг байхгүй манай одоо үйлчлэгээ. 10 утас хүмүүс хайдаа аягүй мартамхай юм байл та монголчууд өгдөг. Дээр нь ингээд одоо сүултээ ингээд хэрэглэгчийн гомдол юу гэж юм хэхээр танаа жолооч хөөе гэж хэлсэн гэж байна. Тийм гомдол гэж. Тэгээд жолоочны хариуцлага тооцоо чи сургалтанд суу гэдгсэн чинь захирлаа би танихгүй хүний чинь хөөе гэхгүй юу гэж дуудах юм бэ гэнэ. Тэрэн шиг ингээд үүшгэний стандарт ингээд хэрэглэгчийн шаардлагаар ингээд сайжраа явагдав. А бид нар яг малчдаг ч гэсэн ингээд зохион байгуулалтанд оруулаад одоо сая Улаанбаатарт бөө юм боллоо шүү дээ. Ямар өмхий махлаг нь юу үглэг нь те
хэрэглэгч өөрөө стандарттаа тогтоогоод явчихна. Бид нар өөрсдөө 25 мянган мах идмээр байвал 25 мянган махаа захиална тий. Тэрэнд нь зориулсан вакциныг хийсэн, үзлэгт нь оруулсан, одоо 3 сар карантинлсан, карантин гэдэг үгийг ойлгочиход байгаа шүү дээ бүгдээрээ тий. Тийм л уг нь бол махыг карантинлж хийж нэлдэлт юм байна л. Тэгээд тэгсэн одоо үйлдвэрийн аргаар боловсруулсан ч гэдэг юм. Ингээд явах ёстой гэж харж байгаа. Тэгээд надад бол энэ тээврийн ийм боломж байгаа. А нөгөө талд нь манай найзууд маань нэгтцэн. Ингээд би ингэж юу хийж байгаа гэхээр болтрон гэж ярьж байгаа нөгөө. Бидний үеийнхний чинь кино нөгөө сансрыг хамгаалагч болтрон гэж байсан. Тэн дээр чи үхээр маш олон төрлийн чадвартай ийм рофтууд нэгдээд нэг рофт болдук. Тэгээд бид нар нийлээд ямар ч үсэн Монголын хөдөөг шин шатанд гаргая. Тэгээд энэний төлөө зүтгэе явьж байгаа. Тэгээд энэ мөрөөдлөө та бүхэндээ хуваалцлаа. Баярлалаа.